Сайн байцгаана уу, киночдоо. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2019 онд нээлтээ хийсэн Gangster Cop Devil буюу дээрэмчин цагдаа чөтгөр гэсэн киног ярьж хүргэхээр бэлтлээ. Мэдээж нэг алгадаг маа ахын тоглосон кино шүү дээ. Таны хоолой хүндүрлэж ханиалгаж байна уу? Тэгвэл танд 6 наснаас дээш бүх насныхан, бүр жирэмсэн ээжүүд ч хэрэглэх боломжтой 100% ургамлын гаралтай хүлхэмлийг санал болгож байна. Стрептана болон Эвктана хоолойны өвдөлтийг болон ханиалга намдааж цэр ховголно. Бүх эмийн сангуудаар зарагдаж байна. Та залга, бид хүргэе. 91 80 14 14 Оюун Манал фарм. Нэгэн цагаан машин хотын гудмаар шөнийн амьдралыг ажиглан яваагаар кино эхэлнэ. Хүний хөлөөс зайдуу газар нөгөө машин чинь хаазалж очоод урд талын машинаа мөргөчихлөө. Яасан хурдтай явдаг юм бэ? Зураг авах хэрэггүй л байсан юм да. Юу яриад байгаа юм бэ? Зураг авч байж л даатгалдаа үзүүлнэ шүү дээ гэж байтал ардаас нь хутгалчихлаа. Тэгээд машинд нь орж байгаад өчнөө олон хутгалж амийг нь бүрлэглээ. Тэгснээ юу ч болоогүй мэт яваад өгнө. Маргааш нь энэ мэдээг бөглөөн дунд хоёр цагдаа сонсож байдаг. Радиогоор цагдаа нар энэ хүн амны хэргийг илрүүлэхээр ажиллаж байна. Үгүй тэгээд илрүүлмээр л байна штэ. Тушаал дэвшмээр байна. Амралтаа авмаар байна. Энэ бол манай киноны гол дүр ээ. Цагдаа бүр нэг ажлаасаа уйдаж залхсан байртай харагдаж байдаг. Ядаж байхад нь зам бөглөрөөд. Энийг авч хаялтаа. Эний чи хэн ч тоохгүй байна. Тэр үед нь ойрхон танхайчуудын ажиллуулдаг мөрийтэй тоглоомын газар харагдахаар нь шууд буугаад очлоо. Үгүй хэрэг мөрдөж байгаа штэ. Хэргийн газар уулзъя. Явж бай. Манай хүн шууд л тэнд байгаа гаруудыг жижиг том гэлтгүй мангастаад л алгадаад л яваад орчихно. Бас айж барьдаггүй чанга эр бололтой. Цагдааг хахуул өгөөд явуулах гэхэд нь мөн новш чинь төрийн цагдааг хахуульдах гэж оролдоно гэнэ гээд нэг жийгээд дайраад орлоо. Дүрс солигдож манай маа дунсаг ах. Энэ кинон дээр бол түүнийг босс гэж дуудана. Мишок нүдэж байна. Туслахууд нь орж ирээд цагдаа ирчихэж аахаа. Буулга гээд Мишокийг нь буулгасан чинь дотор нь хүн байж байдаг шүү. Яа, ширүүн гар бололтой. Гонжоо өмсөөд буулаа. Замд нь дүүнер нь хүндлээд сүйд болно. Ахаа, тэгэхээр энэ нөхөр том мафийн босс бололтой. Машинд суугаад цагдаагийн даргатай утсаар ярина. Нэг мэдрэл юм манайх дээр ирчихсэн байна гэж байна штэ. Өө, хэргийн газар руу явуулж байхад юугаа хийгээ салгалаад яваад очдог байна. Төлбөр мөнгийг нь төлөөд байхад ингэж болохгүй штэ. Та мөнгөө ганцаараа идээд байхаар доод хүмүүс чинь ойлгохгүй байгаа юм биш үү? За би зохицуулнаа. Санаа зоволтгүй. За ямар ч манай хүн дээгүүр нь яриад зохицуулчих шиг боллоо. Цагдаа руу дарга нь ярьлаа. Яасан? Яасан гэнэ? Чи ямар найзтайгаа ярьж байгаа юм уу? Хэргийн газар руу явж байна. Тасаллаа. Гээд тасалчихлаа. Нэг нөхрийг бас баривчилчихжээ хөөрхий. Манай цагдаа бол даргадаа ч захирагдаж өгдөггүй. Хайнгар байна. За тэгээд нөгөө хэргийн газар ирлээ. Шинжээч эмэгтэй үүрээр өгсөн байна. Манай цагдаа араас нь мөргөснийг анзаарна. Ой, чаа сууж ийн. Хар даа. Хэргийн газар битгий нэрээр дуудаад байл да. Ардаас нь мөргөсөн байгаа биз. Босс нэг хүнтэй бизнес ярьж байна. Манай хүнийг тахир дутуу болгосонд баярлалаа. Дүрмээ дагасан бол тийм юм болохгүй шүү дээ. Бизнесээ тусдаа явуулна. Инженерүүдээ хувааж явна. Болж байна. Харин энэ дошны асуудлаа шийдэх болсон юм биш үү? Самдуу байнга хүнээс аваад байвал муу зан сурдаг юм шүү дээ. Миний хэлснийг л хий. Хүнд хэмжээ хязгаар гэж байдаг юм шүү дээ. Хэмжээ гэнэ. Би бол өлсгөлэн хിവэрээ л байна. Гэдэс өлсөөд л байх юм. Гэтэл тэндээс манай боссын туслах. Ахаа, манай ах танд зөндөө гоё боломж өгөөд байгааг та ер нь мэдж байна уу үгүй юу? Гээд томроод ороод ирнэ. Нөгөө талын туслах нь. Энэ муу чинь ах нарын өмнө чанга чанга дуграад галзуурчаа юу? Гээд хоёр туслах хоорондоо зодолдох гэхэд нөгөө босс чинь шавх руугаа манай туслах руу цацаад босоод ирнэ. Чи залуусаа ингэж сургадаг юм уу? Донсуу надад талхны үүрмэг өгч байж юун сүртэй царайлаад байгаа юм бэ? Манай босс нилээн сууж байгаад босоод ирлээ. Тэгээд туслахаа. Чи наашир гээд нэг шанаадлаа. Ах нар нь юм ярьж байхад эднэр бүр галзуурчээ гэснээ нөгөө туслахыг чи наашир. Нөгөөх нь ирээд шууд хацраа өглөө. Тэгсэн барьж аваад хоёр шүдийг нь гараараа сугалаад авчихна. Тэрэн дээрээ архи хийгээд нөгөө талын босст өгснөө. Нэг татчихсан дуу. За ингээд хэлэлцээр амжилттай бололтой. Нөгөө талд цагдаа нар хүн амны хэргийн талаар ярилцаж байна. Манай цагдаа гурван хэрэг, нэг алуурчинтай. 7 сарын 15-ны Сосооны нөөц газар, 12-ны Самбичдэн буудал. Тэгээд өчигдөр шөнийн хэрэг. Гурвуулаа хутгаар хүний аминд хүрсэн. Худганы шархыг харах юм бол адилхан хутга байх магадлалтай биш ээ. Бүр адилхан хутга байх ёстой. Буу зөвшөөрдгөө болохоор л хутга хэрэглэсэн байж штэ. Манай улсад жилд мянган хүн амны хэрэг гардаг. Чинийхээр бол тэгээд хэрэглэсэн бүгдийг нь нэг хүн үйлдсэн болох юм байна л да. Нөгөөдүүл нь манай хүнийг тоодоггүй. Дарга нь чи одоо юугаа хийгээд өөр харьяаны хэрэг ухаад байдаг юм бэ? Хүн алахад харьяал ямар хамаа байдаг юм бэ?. Хурдан олохгүй бол дахиад хүн алах юм биш үү? Ой, Чон Тэсок, чи тушаал дэвших гээд ингээд байгаа юм уу? Манай хүн уурлнаа. Ширээгээ балбаж байгаад л гараад явчихна. Нөгөө талд нь дээрэмчин ажлаа тараад явж байна. Би архи уугаагүй юм чинь өөрөө жолоогоо барь. Чи залуус аваад буц гээд өөрөө жолоо бариад явлаа. Явж байтал харин ардаас нь нөгөө цагаан машин ирээд мөргөчихнө. Бороотой байсан тул шүхрээ аваад буунаа. Уучлаарай. Зам халтиргаатай байна. Гайгүй юм шиг байна. За яв яв гээд хоньшоор заагаад явах гэтэл ардаас нь ирээд хутгалчихнаа. Манай хүн юу гэж хутгалуулаад унах вэ дээ. Нилээн зууралдаж байгаад хутгыг нь нүцгэн гараараа барьж аваад машин мөргүүлээд өргөж машиныхаа хамар дээр хэвтүүлээд буцаагаад нэг хутгаллаа. Алуур чинь дийлэхгүй болсноо мэдээд машиндаа суугаад зугтчихлаа. За ингээд мафийн босс хутгалууллаа гээд бөөн хөл хөдөлгөөн болно. Манай хүний туслахуд нөгөө талын мафийнхныг хардаад очиж сүйтгэнэ. Алуурчин харин хүний хөлөөс зайдуу очиж шархаа цэвэрлээд үдээсний машинаар үдчихнэ. Босс эмнэлэгт ухаан орж харин алуурчин тэнд байдаг нэг нохой тэжээдэг өвгөнийг алчихна. Босс Самдуу биш ээ. Огт танихгүй нөхөр байсан. Ямар ч зорилгогүй дайрсан. Энэ салбарт Самдуу ахаас өөр тань руу хутга далаад зүрхлэх хүн байхгүй шүү дээ боссоо. Миний санахаар бол энэ машиныхын дугаар. Машиныг нь хайж ол. Тэр үед нь манай цагдаа ороод ирлээ. Мафийн босс хутгалуулсан гэж сонсоод хүрээд ирлээ. Ичгэвтер байна уу? Та нар шиг ичгэвтер байна ч гэж юу ах вэ дээ. Ажилгүй цагдаа нараас болж л энгийн иргэдэд байнгын ийм юм тохиолдож байгаа ш. Тэр орой юу болсныг надад нэг нэгэнгүй хэл. Хэрэгтнийг олоод өг юм ээ дөө. Би өөрөө олвол илүү хурдан байлгүй. Тэгвэл мөрийцхүү аа. Дуугараач ээ, новшоо. Би бариад өгье. Зүгээр юу болсныг хэлээд. Манай цагдаа зоригтой юм аа. Босс, наашаа ойрт гэснэ. Бүдэрч унаад жаахан бэртчихсэн юм аа. Өөр юм байхгүй. Болгоомжтой байхгүй дээ. Азгүй юмнууд л хутган дээр бүдэрч унадаг юм штэ. Цагдаад юм хэлэхгүй нь бололтой. Цагдаа гараж руу орж боссын машиныг шалгатал араас нь яг адилхан машин мөргсөн болж таарлаа. Цагаан будаг наалдчихаж. Нөгөө талын мафийн босс манай хүн дээр ирнэ. Хэрвээ би тушаал өгсөн бол чи өдийд амьд байх уу? Сайн бодоорой. Манай залуусын зарим нь тахир дутуу болсон. Нөхөн төлбөрийг нь төлөөрэй. Ингээд явна. Явахдаа бас зүгээр явахгүй. Ичиж үхмээр юм а. Танхай этгээд өөрөө хутгалуулаад л. Манай цагдаа даргыгаа сэнхрүүлэх гэж үзнэ. Ямар дүүрч гисэн этгээд мафийн боссыг алах гэж оролдох вэ дээ? Огт мэдэхгүй нөхөр л байж таарна. Энэ бол цуврал аллага. Битгий дэмийрээд бай. Бүлэглэлтэй холбоотой хэргийг хоёрдугаар багт даатгана гэд халгаадаггүй. Та юунд нь хаацалаад байгаа юм бэ? Гэд эмзэг сэдвээр нь оролдлоо. Энэ дарга чинь авилга авдаг шүү дээ. Хэрвээ тэр новш биднээс түрүүлээд алуурчныг олоод өөрөө алчихвал яах юм? Бид нар илрээгүй гурван хэрэгтэй хоцорно шүү дээ. Энэ үед алуурчин нэг тээврийн жолоочийг алж байх болно. Яг зэрэгцээд босс ам зураг гаргуулж байдаг. Шөвгөр хазартай, хүйтэн царайтай. Энэ үед нь зэрэгцээд алуурчин царайгаа харуулж боссын ам зураг нь алуурчны царайтай яг таарч байдаг. Зургаа туслахдаа өгөөд цагдаа нараас түрүүлж олоорой. Алуурчин харин жолоочийн машиныг унаад цааш явлаа. Тэгсэн ээлжийн жолооч нь ардаас нь гараад ирдэг. Тэрийг нь бас алах гэж үзнэ. Ноцолдож байхдаа харин хутгаа унагаачихлаа. Манай цагдаа даргаасаа зөвшөөрөл авсан бололтой. Цагдаа нараа дагуулад боссын мөрийтэй тоглоомын газрыг ирд сүйтгэдэг. Автомат машинуудыг нь шалгаад хууль бусаар засаж хожих магадлалыг нь багасгасныг олж мэдлээ. Тэрүүгээр нь барьцаалж байгаад нэг юм хэлүүлэх гэж үзнэ. Чамайг хутгалсан новшийн талаар мэдээлэл өг. Чамайг хутгалсан хүн бол цуврал алуурчин. Солиотой амьтан байгаа юм. Ихэнх хүмүүс өөрөөсөө сул дорой хүмүүс рүү дайрдаг бол энэ алуурчин хэн рүү ч хамаагүй дайрдаг. Тийм ч учраас чам руу хүртэл дайрж байгаа юм. Хурдан олохгүй бол хүн үхэх гээд байна. Чи зүгээр мэдэж байгаагаа хэлчихэд дээрмийн ажлаа тухтайхан шиг хийлдэ. Би тэрийг чинь бариад шүүхээр оруулчихъя. Дараа нь тэгээд яах юм? Тэгэл болоо юм уу? Манай босс туслахтайгаа уулзах үед нөгөө самдуугийн хүмүүс манай доош руу халдаад байна л гэж байна. Мөн дээрэмчний машиныг олсон. Бас машинаас нь холгүй энэ хутгийг олсон гэд нөгөө хутгийг нь бас олчихож. Сайн хадгалж байгаарай. Цагдаа ажил дээрээ байж байхад утас нь дуугарлаа. Жан Дунсуу байна. Шинтанжины хүн амины хэргийг мэдэх үү? Тэр новш үлдсэн. Чи яаж мэдэв? Тэндээс машиныг нь олсон. За тэгээд манай хоёр уулзлаа. Цагдааг хоолоор дайлангаа. Цусаа урсгаж байж энэ өндөрлөгт ирсэн юмсан. Тэгсэн нэг новш гарч ирээд гай болчлоо шүү. Тэр ёстой зэвүүн гар юм аа. Дээрмийн бүлгийн нэр хүндийг шороотой хутгачихаад алга болчдөг. Энэ хорвоогийн хэн ч байсан хамаагүй. Надаар оролдвол төлөөсөө төлдөг юм. Дээрэмчний хувьд нэр төр гэдэг хамгийн чухал. Тэр мөг тастаж хаяад үзүүлэн болгоно. Хөөш хөөш хөөш. Чи цагдаагийн өмнө хүн ална гэж яриад байгаа юм уу? Нэг бүтэхгүй нөхөр нөгөө бүтэхгүйгээ барих юм биз дээ. Биш ээ. Хоёр бүтэхгүй нөхөр нэг бүтэхгүй нөхрийг барина. Чи ер нь намайг цагдаа гэж бодож гин үү? Би чамайг яг одоо баривчилж чадна шүү. Чи чадахгүй. Яагаад гэж? Учир нь чи надаас илүү тэрийг барихыг хүсэж байгаа. Би хүмүүсээр хангана. Мэдээлэлээ хуваалцсан. Тэгээд яах юм? Тэр новшийг хувааж авах юм уу? Түрүүлж барьсан нь авъя. Тэгээд би баривал баривчлаад чи баривал зүйл дуусгах юм байна. Тийм үү? Хамтрах юм уу үгүй юм уу? Чи харамсан да. байна. За. Дээрэмчин цагдаатай хамтарч чөтгөрийг барих юм биз дээ. Сонирхолтой л юм. Тэр үед нь босс дуу хураагуур гаргаж ирсэн ээ. Дээрэмчин цагдаатай хамтарч чөтгөрийг барих юм биз дээ. Сонирхолтой л юм. Юу? Яаж чи новш чинь? Надтай нэг завин дээр суувал энэ хэмжээний баталгаа байх ёстой биз дээ. Дуу хураагуурыг нь тэр дор нь барьж аваад эвдчихнэ. Тэгсэн зурагт асаасан чинь дуутайгаа дүрстэйгээ бүрэн эхээрээ байж байдаг шүү. За яах вэ чамайг? За ингээд хамтрах боллоо. Дээрэмчнээс авсан сэжүүрээ багийнхандаа өглөө. 30 гаруй настай, эрэгтэй, дундаж өндөртэй, ихэвчлэн шөнөөр ажилладаг. Гээд аман зургийг нь харуулна. Ажлынханд хэлэхгүй хамт барьцгаая. Ахаа, цагдаа новшид яаж итгэх юм бэ? Нөгөө талд нь танхай новшид яаж итгэх юм бэ? Цагдаа хэдүүлээ дээрэмчнийг ашиглаж алуурчныг бариад дараа нь тэр дээрэмчнээ баривчилчихна. Цагдаа нарыг ашиглаж түүнийг бариад дараа нь зүгээр л хаячихъя л да. Тэгээд цагдаа нөгөө алуурчны машин дээр очиж шалгана. Хайх ажлыг чанд унсууд даатгаад хэдүүлээ судалгаа хийнэ л гэж байна. Үсний ширхэг, хурууны хээ гээд машинаас байж болох бүх юмыг нь л хайлаа. Босс, энэ хэрэгээс өмнө сандуугийн учрыг олцгоё гээд нөгөө сандуугаа туслахаар алуулаад алуурчны хутгийг тэнд нь үлдээчихлээ. Манай цагдаа нөгөө шинжээч эмэгтэйтэй очиж уулзнаа. Тэгээд олсон үс цусны толбуудаа өгөөд шинжилээд өгөөч гэж байна. Цагдаагийнхан нөгөө үхсэн сандууг олоод онц байдалд зарлалаа. Хурдан ол нохойн баасыг чамаагүй шинжилээд олж илрүүл гээд бүгдийг нь хөөгөөд гаргалаа. Тэр үед нөгөө шинжээч манай цагдаа руу залгаад сүүлийн үед гараад байгаа хэрэгүүдийн ДНК-нууд бүгдээрээ төстэй байна гэж хэлэх болно. Бас нөгөө сандууг алсан хутган дээрээс машины жолооч болон нохой тэжээдэг өвгөний ДНК гарсан юм байна. Цагдаа үүнийг сонсоод шууд босс руу явлаа. Мо новш чи тэгсэн биз дээ аа гэснээ шууд шанаадчихлаа. Босс өөдөөс нь ганц хоёр шидлээд л гэвтүүлчихлээ. Чи сандууг цааш нь харуулсан уу? Тэгсэн. Би ялсан. Дээрэмчинд итгэж байдаг би нээр итгэсэн гэнэ. Энэ чамд итгэх. Энэ хэрэг дуусахаар чамайг тусад нь байцаана заа юу. За ингээд саяны хутганы хэрэгээс болоод цуврал аллагын хэрэг гэж шийдэгдээд цагдаа нар бүгдээрээ хөдөлгөөнд орлоо. Хүнд гэмт хэрэгтэй тэмцэх тасгийнхан манай цагдаагийн газар ирээд манай хэдэн мөрдөгчийг тавлаастай. Мэдээгээр цуврал алуурчин дээрмийн бүлгийн боссыг хөнөөчээ гэж ярих болно. Үүнийг нь үзэж байсан алуурчин хоолны газар сууж байсан. Тэрийг би хийгээгүй штэ гэх болно. Тэр үед нь харж байсан хүүхэд айгаад сүйд болно. Самдуугийн оршуулган дээр мафийн босс очиж хүндэтгэл үзүүллээ. Оршуулга дээр нь нөгөө шүдээ суга татуулдаг туслах нь зэвүүн харчихсан зогсож байдаг. Таныг ирнэ гэж бодсонгүй шүү. Ирэлгүй яадгийг. Миний найз шүү дээ. Самдуугийн ажил явдал дээр нөгөө алуурчин бас ирчихжээ. Манай боссыг холоос хараад байж байна. Боссын утас дуугарч цагдаа түүнийг хурдан хүрээд ирээ гэж дуудах болно. Алуурчин босож ирээд самдуугийн шарилд хүндэтгэл үзүүлэхдээ туслахад нь бичиг өглөө. Бичиг дээр нь өөр хүн миний хутгаар хоо самдууг хөнөөсөн гээд биччихжээ. За энэ туслах манай боссыг сэжиглэнэ. Өшөө авах шинжтэй харагддаг. Тэр үед нь харин алуурчин улаан машин унаж байгаад дахиад нэг хүн хороож байна. Алсан хүнийх нь утас дуугарч эхнэр нь залгах үед нэг л сэжигтэй тасдах болно. Нэг юм дотроо бодов бололтой. Босс цагдаатай алуурчны машин дээр уулзаж байна. Тэр үед нь харин нөгөө шүдгүү туслах бүлгийнхнээ дагуулад хүрээд ирж. Манай хүнийг алах гээд л хоморгонд нь бас цагдаа алуулчих гээд л хэцүүхэн юм болно. Манай хоёр шийр заагаад бүгдийг нь зодно шүү дээ. Цагдаа унах үед нь босс босгож ирээд л нөгөө туслах нь боссыг алдгийн даваан дээр босс холдуулж харин цагдаа нөгөөхтэй нь халзагнаад илүүрхчихнэ. Даанч санамсаргүйгээр хутгийг нь өөрт нь зоогоод алчихлаа. Ой ой дууссан. Одоо хурдан яв. Би эндхийг цэвэрлэчихнэ. Цагдаа хүн алсандаа жаахан харамснаа. Босс харин тэндхийг цэвэрлээд үхсэн хүмүүсийг булж байх болно. Цагдаагийн дарга. Одоо хүнд гэмт хэрэгтэй тэмцэх хэлтээс үүнийг хийж байгаа. Харин хүн хулгайлсан хэрэг гарсан юм байна. Чи тийшээ яв гээд явууллаа. Манай хүн дурамжхан хэргийг аваад мөрднөө. Гэтэл хүн хулгайлсан нөхөр нь нөгөө алуурчин байж таарлаа. Манай гурав хотоор нэг хөөж байгаад алдчихлаа. Тэр үед нь босс бизнесээ сэргээхээр хүмүүстэй уулзаж байдаг. Татгалзахын аргагүй санал бүгдд нь тавьсан бололтой. Таны хүүхэд чихэр идсээр байна уу? Тэгвэл цаана чинь витаминтай модон чихэр гарчихсан байна. Чихэр идэнгээ витаминаа ч нөхчихнө гээд бод доо. 10 төрлийн витаминтай 2-оос дээш бүх насныхан хэрэглэх боломжтой. Польш улсад үйлдвэрлэгдсэн Доктор Вит витаминтай модон чихэр. Чихрээ ч ид витаминаа ч нөх. Бүх эмийн сангуудаар зарагдаж байна. Та залга бид хүргэе. 91 80 14 14 Оюун Манал фарм. Жан захирал ингэж сайхан зан гаргаж байвал сайхан хооллоё доо бүгдээрээ гэхэд нэг эсэргүү нөхөр тавьсан санал бүрийг нь зөвшөөрөөд байж болох уу үгүй юу? Самдууд юу тохиолдсон билээ дээ. Босс тэндээс амаа татаад хоолоо идэ. Яг буруу юм ярих гэж биш саяны нөхөр. Нөгөө шинжээч бүсгүй алуурчныг олчихжээ. Манай цагдаад энэ хүнийг хайгаад үз дээ. Хурууны хээ нь сонин байна. Өрүүлний гэр болон хэргийн газруудаас олдсон. Гол нь тал хурууны хээтэй юм байна. Цагдаа нөгөө хүнийг нь хайгаад хаягаар нь яваад ирлээ. 3 сар гэртээ ирээгүй. Уул нь их том. Муутай сайн хүү байд юм аа л гэж хөрш нь хэлж байна. Гэрийг нь шалгаж байгаад нэг зургийг оллоо. Ам зурагтайгаа харьцуулаад үзтэл яг мөн байна. Шууд л түргэн авлаа. 01 76 84 27 84 энэ дугаартай хүнийг хай. Сүүлд хүн хулгайлсан нөхрийн хоолойны бичлэгийг над руу явуулаад ах. Тэр үед нь босс нөгөө уулзалт дээрээ байж байна. Чи Самдууны ажил явдалд ихийг өгсөн гэлөө. Чи жаргагүй зангарахтай хүн л дээ. Намайг бас харж үзээрэй гэсэн чинь босс уурлнаа. 2 3 алгадаад л цустай нь холиод явчихна. Дуугаа хоолой идэхгүй уур амьсгал эвдээд яг тэр үед нь манай цагдаа залгалаа. Би нэг зураг явуулсан хараатахта бас энийг сонс гээд хоолойг нь сонсголоо. Тэр нөгөө жолоочийн хоолойтой адилхан юм аа. Намайг хэлсэн газар заавал мөнгө авчир. Уучлаарай. Зам хальдаргаатай байна. Олчихож. За тэгээд дээрэмчид болон хэсэг цагдаа нар нийлж байгаад алуурчныг барихаар боллоо. Манайхан хуралдаад Кан Ихо 35 настай, 70 настай ээж рүүгээ өдөр болгон хуурамч утаснаас залгадаг. Сүүлийн үед утасны дуудлагыг нь мөрдөхөд Ансанаас түлхүү залгасан. Тэгэхээр энэ хавьд амьдарч байгаа. Тэгэхээр энэ новш Чан Дунсуугийн хэргийн дараа энэ дүүрэгт нуугдсан байна. Боссын баруун гар нь уурлнаа. Чи одоо манай боссын найз уу? Яаж нэрээр нь дуудаж зүрхэлж байна гээд маргалаа. Манай цагдаа босож бүгдийг нь зогсоолоо. Тэгээд хөөш, энэ алуурчныг барьж чадахгүй бол бид дуусна мэдэв үү? Бид нэг завин дээр суусан. Үхсэн ч сэгсэн ч урагшаа л явна. Тэгээд бүгд алуурчныг барихаар хөдөллөө. За манай хэд Ансаныг самнахаас өмнө бүгдээрээ яах вүлээ? Нэг сайхан subscribe давалгаа явуулъя. Sub аа дарчихсан манай царайлгууд бол like аа дарахад л болно. Бүгдд нь зураг өгөөд таван хүн нэг баг болно. Багийн ахлагч бүр цаг тутамд мэдээлэл өгнө. Хүмүүст мэдэгдэлгүйгээр чимээгүй ажиллаарай. Ганцаараа амьдрах боломжтой дэн буудал, хөлсний байруудыг шалга, нийтийн байр зочид буудлуудыг нэгийг ч үлдээлгүй хай. Дээрэмчид Ансаны өнцөг булан бүрийг самналаа. Манай босс бороонд зогсож байтал нэг сурагч шүхэргүй явж байна. Манай босс: "Ой сурагчаа, мә энийг ав. Зүгээрээ, зүгээр аваа. Аа за баярлалаа" гээд айсандаа авна шүү дээ. Цагдаа ирээд: "Юун хоол вэ? Бид нар ямар хоол идэх гэж ирсэн юм уу? Ажил хийж байгаа хүмүүс чинь хоол идэнэ шүү дээ. Шүхрээ яаж ав? Энэ охинд өгчихсөн." Үгүй ээ. Ой сурагчаа, танихгүй хүнээс юм авч болдоггүй гэж мэддэггүй юм уу? Энэ хүн чинь дээрэмчин бохгүй юу? Та өөрөө дээрэмчин юм биш үү? За тэгээд охин автобусанд суулаа. Харин цаана нь алуурчин суучихсан байж байдаг. Манайхан бөөндөө хоол идлээ. Боссын баруун гар хундаг бариад олон эрхтэнтэй ч нэг зүрхтэй. Эцсээ хүртэл бид хамтдаа. Яай. Босс дохисон чинь бүгд хоолоо идэж эхэллээ. Цагдаа нар үүнийг нь шоолноо. Ёо ёо ёо. Наад үгийг чинь сонссон чинь миний хөл жирүгэнчихлээ. Ийм юмнуудтай нэг тал болох ч гэжтэй. Сайн идэхээ л бод. Цалингаас цалингийн хооронд тухтай хооллодог ч юм уу гүү ч юм уу. Босс тэр үед нь сайн юм өгч байхад дуугаа ууцгаа. Энэ архийг би оруулж ирдэг юм гээд цагдаад хундагалнаа. Нөгөөх нь харснаа буруу хараад уух гэтэл туслахууд нь гайхнаа. Үгүй хүндэлсэндээ биш ээ. Энэ хундага нь тоос орчиж. Үгүй манай босс ч яах аргагүй хажууд нь суухад сүрдмээр нөхрөлтөө. Тэр үед нь зурагтаар усан явах замд эмэгтэй сурагчийг алсан гэх мэдээлэл гарна. Хартал нөгөө боссын шүхрээ өгдөг охиныг алжгаж. Усан бүгд босцгоо ингээд усааныг нэгжихээр хөдөллөө. Тэгээд олноо. Дэн буудлын 304 дугаар өрөөнд байрлаж байгаа юм байна. Үгүй наад хүн чинь 304 дугаар өрөөнд байгаа шүү дээ. Гадаа нь манайхан отоод хүлээлээ. Тэр үед нь алуурчин машинтай ирлээ. Нэг л сэжигтэй байгааг анзаараад шууд л хаазалчихна. Хэсэг машинтай хөөцөлдөж байгаад манай босс цагдаагийн сууж явсан машинтай хамт түүнийг мөргөөд зогсоочихно. Яаж байгаа юм бэ? Алуурчныг барих гэж байна штэ. Тэгсэн чинь явчихжээ. Ардаас нь бүгдээрээ гүйцэтгэлээ. Гудам руу ороод салаад хайж байтал нөгөө баруун гартай нь таарад хутгалаад алчихлаа. Босс түүнийг хөөгөөд нэг караоке руу орноо. Тэрүүгээр хайж байгаад анзаартал нэг өрөө их л сэжигтэй байна. Дотор нь дуулж байгаа бүсгүүчүүд уйлаад байна. Яваад ороход нэгийг нь барьцаалаад 0 руу орчихож дуулахгүй бол ална гэсэн бололтой. 0 дотоод хүлээж байтал босс хаалгыг нь цөмлөөд хаалгатай нь цөм цохиод аваад явлаа. Цагдаа залгаад хаана байна гэхэд одоо энэ новш минийх гээд тасчихна. Цагдаа Жан Дунсогийн байршлыг тогтоо. Хурдал замдаа босс. Бүсээ зүү намайг алаагүй байхад битгий үхчихээр. Тэгээд нэг газар аваачаад баахан зодлоо. Тэгж байгаад яг алах гэтэл цагдаа машинтай орж ирээд боссыг мөргөж унагаад алуурчныг аваад явчихна. Тэгээд цагдаагийн газар хүнд гэмт хэрэгтэй тэмцэх хилцийнхэн байж байтал манай хүн бөөн цуснууж болчихсон. Сэжигтнийг баривчлаад ороод ирлээ. Юугаа харсан? Гэртээ харьцгаа. Та нарын хэрэг алга. За ингээд ТV мэдээ бөө юм боллоо. Цуврал аллагын сэжигтнийг барьжээ. Прокурор шилжихээс өмнө цагдаа нар байцаалт авах юм байна. Одоогор сэжигтэн эмчлүүлж байгаа юм байна. Дараагийн мэдээ. Автомат тоглоомоор залилан хийсэн хэрэгт мафийн бүлэглэлийг сэжиглэж байна. Жан захирал гэх хүнийг өнөөдрөөс эрен сурвалжилж байна. Энийг босс үзээд сууж байдаг. Манай хэд хэрэгтнийг байцаана. Гэтэл нөгөөх нь би хүн алаагүй гэж авна шүү дээ. Өөрөө хэрэгээ хүлээдэггүй. Цагдаагийн дарга прокурортой ярьж байна. Юу? Нотолгоо байхгүй гэнэ. Юу л да. Шууд бус нотолгоо байгаа ч баттай нотолгоо байхгүй байна. Яаж тэгж болдгийм? Би шүүгч байгаад ч түүний бүгдийг нь мэдэж байсан ч гэсэн нотолгоо байхгүй бол яллаж чадахгүй шүү дээ. За, тэгээд шүүх дээр очлоо. Алуурчин маань гэмгүй хүний дүрд тоглоод явж өгнө шүү дээ. Энэ хутга таны хутга уу? Биш ээ. Энэ хутгаар таван хүний аминд хүрсэн. Гэхэд өмгөөлөгч нь босч ирээд. Шүүгч ээ, эсэргүүцэж байна. Прокурор энэ хутгийг манай үйлчлүүлэгчийнх гэж тогтоогоогүй байхад хэргийн баримт болгон ашиглах гэж байна. Тэр үед нь прокурор тэгвэл энэ хутгаар хутгалуулаад үхээгүй үлдсэн цорын ганц хүнийг гэрчээр дуудаж байна. Гэх болно. Тэр үед нь бүгд гайхна. Алуурчин ч гайхна. Юун гэрч байдаг билээ? Тэгсэн манай босс ороод ирлээ. Тэр үед нь цагдаа болон босс хоёрын хооронд болсон яриаг харуулна. Цагдаа өөрөө босстой очиж уулзсан юм байна. Босс түүнийг баахан зодоод боломж байхад надаар алуулахгүй яасан юм. Одоо чамаас өөр хүн байхгүй. Хоёулаа хуулиар түүнийг алцгаая. Хэрэгээ хүлээч. Юу? Солиорчжээ новш чинь гээд багалзуурттал дуу бичлэг сонсгоно. Чи Самдууг алсан биз дээ? Тийм ээ. Би алсан. Яадаг новш вэ? Гэтэл чамаас өөр гэрч байхгүй. Гэрч болоод залилан үлдсэн хэрэгээрээ шоронд суучих. Тэгвэл хүн амины хэргээс хамаагүй дээр шүү дээ. За, ингэж найраад боссыг аваад ирсэн юм байна. Өмгөөлөгч эсэргүүцэж байна. Энэ хүн бол танхай залилангийн хэргээр эрен сурвалжлагдаж байгаа сэжигтэн. Гэтэл сэжигтнийг гэрчээр дуудаж болохгүй гэсэн хууль байхгүй шүү дээ. Хүлээж авлаа. Гэрч ээ та хутгалуулсан гэдгээ яаж бидэнд батлах вэ? Бидэн шиг хутга шүүхдээ орооцолдог хүмүүс хэнд хутгалуулснаа үхэн үхтлээ мартдаггүй юм аа. Энэ новш мөн байна. Энэ бол би хутгалуулсныхаа дараа гаргасан аман зураг байгаа юм. Шүүгч ээ энэ бол хэн нэгний хэзээ ч зурсан зураг байж болно. Энгийн нэг зураг байна. Нотолгоо болгон ашиглах боломжгүй гэж үзэж байна. Гэхэд босс нотолгоо гэнэ гэд цамцаа тайлаад. Тэр өрөө энэ ардаас ирээд нэг удаа зууралдаж байгаад бас нэг удаа хутгалсан. Би хутгийг нь гараараа барьж авсан сорви нь энэ байна. Би түүний зүүн тал руу нь хутгалсан болохоор хутганы шарх байх ёстой. Бас наадахныхаа гарыг хар. Нийл шарх сорви байх ёстой. Угаасаа алуурчид гараа байнга зүсчихдэг юм. Хумс нь ч гэсэн хугарсан байгаа. Бас энэ гэд нөгөө алуурчны Самдуугийн туслах өгсөн бичгийг гаргаад ирж. Бичгийн хэвийг нь шалгаарай. Бичиг дээр нь "Оо Самдууг миний хутгаар алсан" гэсэн байлаа. Манай хүн бичигний урд талын надаас өөр хүн гэснийг нь ураад авчихжээ. За, ингэж шүүх алуурчинд цаазын ял оноолоо. Цагдаа тушаал дэвшлээ. Манай босс мэдээж баригдсан учир шоронд орохоор боллоо. Шоронд очих үед нь харин түүнийг сүр дуулиантай угтах болно. Ах ирлээ, босоод босоод ах ирлээ. Сайн байна уу ахаа? Тэнд нь харин алуурчин байж байна. Манай хүн хараад зэвүүн инээгээд очлоо. Алуурчин цаазлуулахаасаа өмнө нэлээн зовхон дээ. Тэр үед нь цагдаатай ярилцсан хэсгийг дахин харуулхад нэг болзол байна. Юу юм? Намайг тэр новштой нэг шоронд хийчих. Энд хүрээд кино маань дууслаа. Киночд байлаа.